асар өөрөөр сэтгэл хөдлөлтэй хэлчихсэн. Намайг дуудаж сэрэсэн гигэн өглөө сайн байна уу? Нарны гэрэл гялцсан гигэн цохнод сайн байна уу? Өнөөдөр бас хийсэн. Бол 11-д сэрэлэх гэсэн. Хараар ивэсэн ээжи ава сайн байна уу? Сэрэгүй бохон дуумын сайн байна уу? Өглөө боссоо нэг царай нэг юм битдэг ба. Би бол ингээд 11-гээд босъё гэж таа. Тэгээд 11-гээс сэрүүлэг тавьсан. Тэгшин чи одоо 9 болж байна. Бүр өөрөөрөө сэрцээр аваад сурчсан байна. Өөрөөрөө гинэ. Өглөө сэрцээр аваад. За, тэгэхээр өнөөдөр яах вэ гэхээр маа нэгэн төрсөн өдөр. Тэгээд өнөөдөр яг юу хийж байгаагаа влог болгож үлдээе гэж шийдсэн. Тэгээд бичлэгтэй хамтаагаараа. Тодор шидэгээр нэрээ цэвэрлэн өнөөдөр хоёр хаан гэж ядж байгаа. Аяр дүрмэл маань зөв бүгдээрээ яг олуулаа золуулсан ч гараагүй юм хэд ал жоохон. Тийм болохоор өнөөдөр гоё очихын тулд хөрхөн болох хэрэгтэй. За тэгэхээр одоо ер нь би өөргөө бэлдэж эхлэх чинь. Тэгээд үсээ пигүүчдэх гэдэг лөө. Жохон буржилгадаг. Гэтэ би тэгж амар буржилгахгүй. Наад тэгж амар их одоо амар хөсгөр ус ол захгүй. Зүгээр ингээд долион оруулаад тэгж буржилгах нь бодож байна. Тэгээ миний сүр шулам болохоор айгүй уртан буржирн гарчтай юм. Одоо 12 болж байна. Тэг. Тэний тийм байна. Тэрэн би өнгөхгүй кейсэн дээр ингээд стикерүүдийн кейсэн дотор нь хийгээд тийм хөрхөн болгочихсон. Өнгөрх харагдаад байна. За мьюс нэг юм хөнлөө. Түр ингээд дэлхий оруулсан. Уу энэ нэг авчир гэж. Би ана энд хамаг юм гаргаад тавьчих. Ба. Вау. Апайтцгүй. Тэ тэ хоол идчих яа. Хоол идчихгүй юм. Хоол идчихэд яа. Энд тэн шүү. Ой, уу, хэнтэй алтан гэж ярьж байна.
Хараа явж гин. Тэгээ өнөөдөр бол гоё байлаа. Бүндөө цагийг гоё. Хөвчтө өнгөрөөж гоё чадлаа. Тэгээд одоо би бол харьж гин. Манай жоон суудцаа заагаад харин гэсэн. Та одоо гадаа жоон хүүхтэн байна. Манай хаши ойрхон болохоор биш бол шахаад явж гин. Одоо 8 цаг болж байгаа. 8 өнгөрч байгаа. За тэгээд бичлэгээ ер нь гадаа явж байхдаа дуусгах чи. Тэгээд бичлэгээ үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Өдөрөө дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Төр баяртай.